Ер нь одоо энэ гадаад нэр томьёогоор хөөцөлдөөл энэ улс орнууд ампууруулчмаарг байна. Энэ ард иргэдийн мөнгөгүүдээр нь одоо бас дээрэм тонол мөнгөтэйчүүд нийлж аваад дээрэм тонол хийдэг боловлмаар л байна. Би бол тийм л санаагаар хэлээд байгаа. Газрын баялаг гаргаж офшорт нууж тэр мөнгөө оруулж ирээд баахан юм хийж гин. Одоо дээр нь тэр мөнгөөр арай хийж нэг хөдөлмөрөж орсон хэд гурван төгрөгийн буцааж аваад гадаад нэр томьёотой юмар ингээл шулж ийн л дээ. Одоо тэр би хэлсэн шүү дээ ард койн гэд би бол энэний чил үүврийн үйл ажиллагаа л гээд байгаа. Та нар тэр олон улсад яг энэ яаж явж байгааг нэг сайн судлаараа. Би бол энэ дэр төтгөлзөө юу болчихл гэж хэлээд байгаа мэднэрт. Ийм эрсдэлтэй одоо яг амьдрал хүнд байгаа, хэцүү байгаа, мөнгө төгрөг байгаа. Тэгээд нэг хэд гурван төгрөг олоод цалин цав цуглуулад тэрнийг ийм эрсдэлтэй тоглоом нэртэй юм руу битий хийж мөнгө төгрөг алдаач ээ гэж ингэж хэлж байгаа. Би уг нь байнгын орооны хурал дээр хэлсэн юм аа. Тэгээд та бүхэн минь энэ хуулийн төслийг цаашаа хилцээд явуу гэж байгаа юм байна. Хэрвээ хилцээд явах гэж байгаа бол хэд хэд юмыг одоо анхаарах зүйтэй маа гэж. Өнөөдөр манад энэ иргэдийн санхүүгийн мэдээлэл одоо хомс. Тэгээд дээр нь санхүүгийн янз бүрийн махинац, санхүүгийн янз бүрийн худал сурталт нэвтрүүлэл хийсний үндсэн дээр маш олон хүмүүс энэ виртуал хөрөнгө гэдэг юм уу хөрөнгө өөрсдийн хаяд гурван төгрөг мөнгө хийж өөрсний эрсдэлд орох юм байдал учраад байна. Тэгээд энэ үнэн үг хэлсэн хүнд хүн өшөөтэй гэж энэ үнэн үг хэллээ гэж олон хүн олон ч байх удаа одоо энэ хууль улс юм зохион байгуулж байгаа хүмүүс бас их тийм ууралж ярддаг юм байна. Тэр надад ямар хамаарах вэ? Ер нь энэ хэдхэн хүний хууль улс үйлдэлээс болж яг ард иргэд хохирч болохгүй гэдэг би та бүхэнд анхааруулж иргэддээ бас анхааруулж хэлэх гисэн. Энэ санхүүгийн зохицуулах хороо бол их зөв юм хийж байгаа байлээ. Хэд хэд удаа анхааруул гаргасан. Сая 4 сарын 30-ны өдөр мэдгдэл гаргасан ард иргэдтэй. Зүгээр энийг нь олж уншиж анхаарч идэмгүй мэдхгүй юм. Тэгэхээр энэ дээр анхаараач. Энэ эрх баригчдын буруу шийдвэрээс олж одоо өнөөдөр ковидоор өчнө олон хүн өвчилж өчнө олон хүн үхээд хүйм хүнд байдалд явж байхад нь энэ ард иргэдэд койн гэдэг нэртэй бас нэг хулгай өөрөөс хамгаалаад өгөөч ээ. Улсын хурлын эрхэм гүшүүдээ гэж би ингэж та бүхнээс хүсэж байгаамаа. Ер нь энэ алтмын хилээд байгаа биш. Энэ дэлхийн санхүүгийн системд өндөр хөгжсөн маш олон орнууд энэнийг болгоомжлуулж ярьсаар байгаа. Зарим улс орнууд нь хоригдсан байгаа. Зарим улс орнууд нь бол зохицуулт хийх гэж оролдсон байгаа. Тийм учраас манайх хідвүлээ билээ 3 сая. 3 сая санхүүгийн зах зээл дээр гаш тоглодог нь хідвүлээ. Энэ маань явсаар байгаа нөгөө нэг жавхлан годруулагч алт дилерийн хэрэг G time ийм юмны хойноос ороод одоо энэ олон иргэд хохирохгүй. Өчигдөрх над руу нэг хүн мессеж утсан байлаа. Би 2 сая төгрөг алдчихаа сууж гинэ гэж. За би анхааруулж хэллээ шүү та бүхэндээ иргэддээ. Улсын хурлын гишүүд минь та бүхэн 60 хэдэн хүн хувьд батлаад байгаа юм чи та бүхэнд бас анхааруулж хэллээ. Бид нар нэг буруу юм руу яваад байна. Яг хөө дэлхийн дахинд бол ийм юм байдаг л байх л да. Аа тэгэхээр нэг тийм амар хэлбэр аргаар мөнгө олох гэсэн үржүүлэх гэсэн ийм л юм руу одоо залуучуудыг хойч үе бид нэр хүрээлэн дуудаж байна да. Дээр нь манайх энэ бусад улсыг дуурайж ингэж хийж болохгүй л дээ. Бусад улс чинь санхүүгийн өргөн том зах зээлтэй, мэдлэг бүхий хүмүүстэй, мэдээлэл бүхий иргэдтэй тэр улсууд бол ийм зохицуулт хэрэгтэй байна.